За тэгэхээр маш дэлгэрэнгүй найвчсан асуултуудыг уг нь асууж төлөвлөж байлаа. Гэтэл тоонууд маань дүнгийн сайхан ирлээ. Тэгэх ерөнхий асуултууд асууя. За төсвийн дотгол яг чийд юм бэ? Үндсэн зорилго нь юу юм бэ? Үндсэн зорилго нь ихлээр төсвийнхөө үр дүнгийн үзүүлэлтүүдийг сайжруулах байдаг. А гэтэл үр дүнгийн үзүүлэлтүүд сайжирсан бай сангийн сайдаа. Төсвийн алдар төссөн байна. Орлогоо алдсан тохиолдолд зарлагаа хэмнэх ёстой. Ядаж хүмүүс зарлагаа төсөнд байх ёстой. Гэтэл зарлага маань өсчлөө. Тэгээ энийг буцаагаад хумах, ядаж хуучин төвшөнд нь оруулах өрөө тасалгаа байна уу? За, хоёрдугаарт. Төсөө алдагдал өссөн тохиолдолд тоонууд муудна, тоонууд муудахлаар зээлч зэрэглэл муудна. Зээлч зэрэглэл муудах юм бол манай гадаадаас гарах их үсрүүд үнэтэй болно. Тэгэхээр энэ жилийн тоонууд муутсан тохиолдолд ирэх жил бид нэг 2021 онд нөгөө 3.9 тэрбум 2.9 тэрбум долларын бондын үрийг төлж эхлэх хэрэгтэй байгаа. Олон улсын зах зээл дээр манай зээлч зэрэглэл унсан тохиолдолд бид маш их өндөр өртөгтэйгээр дахин санхүүжилт хийх энэ нөхцөл байдал үүсгэнэ. Тэгэхээр энэ талаар та бас яаж тооцож байна вэ? За, дотоодынхоо бондын зах зээлийг нээж ирэхэд бол талархалтай байгаа. Тэгээд захим шилжилтийг бол эс шуурхай хийнэ гэдэг. Тэгээд энэ чиглэлээр блокчейн дээр үндэслэн энэ платформыг ашиглана гэж байгааг бол тууштай дэмжиж байгаа. Энд дээрээ та хатуу байр суурьтай байгаарай гэж бас үсэж байна. За, дараагийн асуулт Монгол банкны төлөөлөл байл асуу маань ханш төсвийн танилцуулган дээр ханшийн асуудал хагаад болсонгүй. Өнөөдрийн Төв банкны ханшаар тооцсон юм шиг байна. Тэгэхээр Төв банкны төлөөлөл ах юм бол 2020 оны 12 сарын 31-нд та нар ханшиг хэд гэж тооцох юм бэ? Төсөөллөө хэлээч. Прогноз байх хэрэгтэй. За, ханшаас цугтаагаад байх шиг байна. Ханшин дээр уйлдчихэж төсвийн төсөөлөл хийгдэх ёстой. За, дараа нь коронавирустай холбоотойгоор олон улсын байгууллага болон хоёр талт хамт ажиллагаатай байгууллагуудаас их хэмжээний мөнгө орж ирсэн гэдэг. 870 сая долларыг бол оруулж ирсгээд болсон гэдэг. Яг хэдэн орж ирчихэд байгаа юм бэ сангийн сайдаа? Тэгээд яг үүнийг төсвийн дэмжлэг байдлаар оруулж ирсэн юм бол түүнийг ард түмэнд илт бод хэлж өгөөч. Зарцуулалтыг нь. Эрүүл мэндийн сайд бас энэ дээр мэдээлэл өгнө. За, дараа нь гадаад гацсан эрэгтэй холбоотой ямар нэгэн төсөв төсвийн тодгол дээр тусчуу гэж хайлаа олцсонгөө. Ямар нэгэн төсөв байгаа юу? За, үүнтэй холбоотойгоор засгийн газрын гишүүн шатар сайдаас асуулт байна. Танил 2020 оны 8 сарын 12-нд би асуулга явуулсан. Шаардлага явуулсан. А гэтэл дүнгийн сайхан бид нэгдсэн байдлаар юу болсон бэ гэдэг талаар л ерөнхий мэдээлэл авлаа. А яг хизээ иргэдээ татаж авахын яг ямар хүндрэл байгаа, ямар их үсвэр байгаа. Тэгээ үүнийг яг хэдийгээр шийдэх юм бэ гэдэг тов тодорхой мэдээлэл байхгүй байна. Тэгэхээр Содатар сайд та нэгдүгээрт албан бичгт бол шуурхай сандаж хариу өгмөр байна. Хоёрдугаарт яг энэ мэдээллийг тодорхой өгөөч. Үндсэн хуулиараа бид нар чинь үндсэн хууль 16-18 дээр бол Монгол хүн их нутагта эргэж ирэх эрхэн байгаа. Хоёрхан тохиолдол, дайны болон онцгой байдал зарсан тохиолдол бол хуулиар энийг зохицуулж хязгаарлана гэсэн заалт байгаа шүү дээ. Гэхдээ энэ чиглэлээр ерөөсөн мэдээлэл өгөхгүй байна. Их хурлын гишүүндээ хүртэл мэдээлэл их удаан өгч байна. Тийм болохоор энэ асуудал дээр тов тодорхой ямар хэмжээний төлөвлөгөө байна, ямар хэмжээний их үсрийг төсөв тусгаж байгаа юм бэ? Тусгаар ажилласан уу? За, сангийн сайд бас энэ дээр хариу өгч өгөөч. За, эцэснэ гэдэг хэлэхэд асуухад төсөв тодорхой дээр нэг халамжийн зүйлтэй маш их хөрөнгө хэрэгцсэн байна. Магадгүй энэ зардлын өсөлтийн хамт одоо хүндсэн байгаа ба. Гэхдээ цаашаа за, дорч хандш 1 минут. Аа, үйлээ. А яг энэ оны хувьд ажлын байрыг хадгалах, ажлын байрыг шинээр бий болгох чиглэлээр яг ямар бодлого байна? Хэрэглэхийн сайдаас асууж байна. А тэгээд түүнтэй холбоотойгоор сангийн сайдтай хувьд яг энэ чиглэлээр илүү хөнгөлөлттэй их үсрүүд шийдэгдсэн зүйл байна уу? Байх уу? Ер нь бол хүүхдийн мөнгө халамжийн бодлогоудаа л таашаа авч хэрэгжүүлнэ гэсэн ийм ойлголттой байгаа нь зөв үү? За, баярлалаа. За, Өрөл Баатар сайд. За, дорч хаан тгшийн асуултанд дээр хэлээ. За, төсвийг зөвхөн сайжруулахын тулд тодтол хийдэг гэж. Ер нь бол ихэнх тодтол тэгж явах нь бол учиртай. Гэхдээ одоо яг дэлхийн нийтлэрийн ковид холбоотойгоор
За 91 төсвөн сайжраад эдийн засгийн өсчихсэн улс орн дэлхийд алхаа. Дандаа нөхцөлөд муудч. Тэв би нэг хэд хэдэн энэ аваад үзье. Жишээлбэл одоо Бразил их чэнд нэг төлөвлөлттэй олны 6-7% алдагддаг гэж байна. Одоо алдагдал нь 18 байна. За Чил бас зэстэй орно. Төсвийн алдагдлыг дотоод үйл нийтийн нийтийн 2% тооцож ирсэн бол одоо 11% тооцож байна. Пакистан мөн 10% гэж гих мэт юм дэлхийн ихэнх орнууд төсвийн алдагдлаа ингээд нэмчихсэн байгаа юм. Тэгэхээр одоо бидний хувьд бол мөн ялгаа байхгүй. Ийм зүйл гэхдээ бид нар нөгөө 21 ондоо цаашдаа бас нөхцөл байдал ер нь эргээр одоо өөрчлөгднө гэж үзэж энэ ковидыг бол шийдэх шийдвэрүүд бол гарч ирж байна гэж үзэж байгаа учраас энэ зөвхөн энэ жилдээ зориулж ингэж хийж байгаа гэдэг хэлий. За төсвийн алдагдал өндөр эдийн засгийн бусад үзүүлэлтүүд одоо муудаж гарч байгаа зэрэг зэргэлд одоо нөлөөлнө гэж тантаас 100% санал байна. Нөлөөлнө. Өнөөдрийн хүртэл зэрэг зэргэл Монгол одоо 3 байгууллага 2 нь бол хэвээр нь баталж явж ирсэн. Харин ингээд төсвийн алдагдал өндөр байгаа үед бол энэ бол яах аргагүй зэрэг зэргэлд бол нөлөөлнө. Чухам нөлөөлөлөө яаж тооцох юм бол одоо би бол хэлж мэдэхгүй байна. Зэрэг зэргэл унсан тохиол бондын гүнд бол нөлөөл гэдгийг бол би Илья за блокчейндийг бол дэмжиж байгаа төр бол талархлаа. Энийг бол бид нар цаашдаа хатуу хэрэгжүүлээд юнаа. Ингэж ч бас энэ хөрөнгийн зах зээл дээр суурь, хүүг тогтоох ер нь юм хөрөнгийн зах зээлийн хөгжилд хэрэгтэй гэж бид нар бол үзэж байгаа. За ханшиг бол би түрүүн тайлбарлсан байгаа. Тухайн үед тэрийнхэн ханшаар авдаг. Тэгээд 3-5% хэлбэлцдэг гэдэг энэ хэлбэлцлийнхаа өрөөндөл тооцож бид нар бодлогыг бол хэрэгжүүлээд явж байгаа. Нийтдээ 1.5 сая доллар орж ирсэн бэ гэж байгаа. Яг төсвийн гадны зээл тусламжууд бол хоёр хэлбэр орж иж байгаа. Нэг хэсэг нь орж ирээд төсвийн дэмжлэг болоод явждаг. Нөгөө нэг хэсэг нь орж ирээд төсөл болоод явждаг. Төсөл гэдэг нь одоо юу гэдэг нь Дархан Улаанбаатарын зам ч гэдэг ч юм уу, цэвэрлэгүй байгуулалт ч гэдэг ч юм уу, саарлуусны үйлдвэр гэдэг ч юм уу, шинэ онгоцны буудал гэдэг ч юм уу. Ингээд төсөл хэлбэрээр явждаг. Тэгэхээр төсвийн дэмжлэг хэлбэрээр өнөөдөр 199 сая доллар бол орж ирээд байгаа. За 99 сая доллар бол валютын сан, 100 сая доллар бол Азийн хөгжлийн банк, оны ихэнхээр бас юу Дэлхийн банкны 100, ингээд 299 одоо орж ирсэн байна. Цаашдаа дахиад JICA-гаас бид нэр гэрээ хэлцлэгийг явуулж гээ. Азийн оо дэд бүтцийн хөгжлийн банкнаас муу ялгаагүй бүтцийн төсвийн дэмжлэг болох хэлбэрээр авах чиглэлээр гэрээ хэлцлүүд бол хийгдээд явж байгаа гэдэг би бол энд онцолж хэлмээр байна. Тэгээ за энэ дээр зарим ч одоо нэлээд хүмүүсд хэлдэг аваад энэ ингээ буруу замаар зарцуулчихдаг юм биш үү гэдэг. Мөнгө өгч байгаа хүмүүсд ч өөрсдөө аюу энэ дээр их хатуу байдаг. Маш хатуу хяналттай тавьдаг явдаг. Хин нэг хүн энэ дээр санаан зоргоор одоо гарын салаагаар урсгаад байдаг. Тийм боломж бол баг байдаг. Борцонд дараа та өөрөө бол маш сайн мэдж байгаа. Өөрөө энэ хэрэгжижсэн маш хатуу хяналтандор явдаг. Ийм одоо гэр хэлцлүүд хийгдээд явж байгаа гэдгийг бол хэлээ. Гэхдээ бидний хувьд бас ингээм энэ бүх зүйлүүд дээр өөрсдөө аудит хийлгээд энэ яг ямар хаанаас ямар их усрууд орж ирсэн, энэ нэргээд юун зарцуулагдваа гэдгийг. Содбатар сайд асуулт дэрлээ. За би сая гадаадд орноос иргэдэд татаа авах гэж байгаа олон та зарим мэдээллүүдийг түрүүний асуултанд хариулсан. 2 банк орондоор очиж нэлээд дэлгэрэнгүй хариулах боломж гарах юм байна. А ер нь бол дотоод та энэ халдварыг алдахгүй байх л ийм зорилго бол хамгийн нэгдүгээр тавьчих. 3.3 сая энэ иргэний эрүүл мэнд аюулгүй байдал амь настай холбоотой асуудал. Тэмч шилсэн газар өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэлээ сунгаж ажиллаж байгаа. Мэдээ засгийн газар бүх боломжоор иргэдэд татан авах энэ чиглэлд анхаарч байна. Хин ч гэсэн гадаадад Монгол хүн зовж шаналаасаа гэж бодохгүй. Тийм утгаараа бол бүх талаар энэ одоо боломж нөхцөлөө дайжлан ажиллаж байгаа. Бид нар тусгаарлах байрны асуудлаар ихэд өнөөдөр Монгол улсын Улаанбаатар хотын ойрхон байгаа нийт одоо 266 жошт бодлыг нэг үрчлэн амралтын газруудад явж үзсэн. Энийн 154 жошт бодлыг 43 амралтын газрын 25% нь бол гал тогоогүй. Нийтийн хариун цэврийг өрөөгөө.
бүхэн жоролтой 27% нь усан хангамжийн инженерийн нэгдсэн шугамд холбогдоогүй. Гэх мэтчлээ нэг машинарийн тоонуудыг бид нар нэг үршил явуулж үзэж үнэлгээ өгч байгаа. Нэг одоо тусгаарлах байр нэмэгдүүлэхэд тэрэн дээр мэрэгжлийн байгууллага очиж халдвар хамгааллын дэгдмийг үздэг. Орох гарах урсгал гарц гэдэг бүх юмдыг үздэг. Энэ байдлаас бол авч үзээд за 16 аж ахуй нэгжүүл нэг өрөөнд нэг хүний өдрийн 50,000 төгрөгөөр байршуулах боломжгүй гэсэн ийм жишээ нь 16 аж ахуй нэгжил байгаа. Энэ нь болцоо гадаад эзэнтэй, гадаадын хөрөнгө оруулагчтай ийм аж ахуй нэгжүүл байгаа гэдгийг бас хэлээ. Ер нь бол 10 дахь удаагийн эрсдлийн үнэлгээг хийлгэсэн 7 сарын сүүлээ 28 өдөр. Энэ үнэлгээгээр бол Монгол улс эрсдэлтэй. Энэ халдвар донтын цар тахал Монгол улсад дотгошоо халдах магадлалтай өндөртэй байгаа орны тоон хэвээрээ байгаа. Сайд орчонд гишүүний асуусан асуулгын хариултыг энэ гишүүдэд өгж байгаас тусдан таньд гаргаж өгсөн. Яг асуултуудын дагуу гаргаж өгсөн. Нэмэлт мэдээлэл би шаардлагатайг өгөхөд бас бэлэн байгаа гэдгийг бас онцолж хэлээ. Бид нар аль болох гадаад орноос ирэх долларын татхын тулд улс онцгой комиссаас бол тусгаарлах барьны нөөц боломж, дотоодод халдвар тархалт дэгдэх эрсдэл, эрүүл мэндийн салбарын нөөц боломжуудыг бүгдийг дайчилж ажиллаж байгаа. Хоёр нэг сард анх энэ 2 сарын 27-нд хил хаагаад энэ асуудлыг гаргахад 900 хүнийг л одоо тухайн үедээ нэг сард авах боломж байсан. Өнөөдөр бол байшин сав тэр аж ахуй нэгжүүдтэй ажиллах за босод одоо хөрөнгө оруулалтуудыг бүх явуугаар хагаад тусгаарлах байвал одоо бол нэг удаа 4,000 гаруй хүнийг хүлээж авах ийм боломж нөхцөл байна. Ийм боломж нөхцөлтэй болсон. Тийм учраас сүүлийн 2 сар нислэгийн тоог огцом нэмэгдүүлж байгаа. Сард 5 сард 1,500 6 сард 2,400 гаруй иргэн байсан бол өнөөдөр энэ 8 сард 4,000 хүрэж авч байгаа. Тийм учраас иргэдэд аль болох ялангуяа дулаан өдрөд нөхцөл боломжинд ажиллаж авах ийм бодлого барьж байгаа шүү гэдгийг бас гүшүүд минь ойлгоосаа гэж бодож байна. Энэ чиглэлд бас бид нар халдвар судлалын үндэсний төвийнхөө хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэлээр төсвийн тодтгол дээр мөнгө тавьж байгаа. Мөнгө тавьж байна. За иргэдэд сөксөн хандив мөнгнөөс бас гадаадд байгаа иргэдэд тусламж үзүүлэх хилэн чантах иргэдийн санд бас тодорхой мөнгө төгрөг шилжүүлж ажиллаж байна. Ер нь бол энэ удаагийн төсвийн тодтголоор орж ирж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт бол эрүүл мэндийн салбар. Энэ COVID-19-тэй тэмцэж байгаа мэрэгжлийн хяналтын байгууллага, хил хамгаалах байгууллага, цагдаагийн ерөнхий газар болон бусад холбогдох одоо ажиллаж байгаа төрийн байгууллагуудын шаардлагатай одоо төсвийг ажлын хэсэг байгуулж үзээд тийм учраас 140 тэрэм төгрөгөөр тэрэм төгрөг зөвхөн энэ COVID-ийн ажиллаж байгаа цалин хөлс илүү цаг за зарим нэг хөрөнгө оруулалтуудыг шийдвэрлэх чиглэл тавьсан гэдэг бас хэлье. Авч ирэх зардал дээр бид нар төсвөө шалтгаалаад байгаа зүйл баг байна л да. Гол нь бол энэ эрүүл мэндийн салбар за тус. За Жатамбин Батэрд